Улсын хурлын тамгын газрын хевлэл мэдээлэл олон нийтэд та харилцах хэлцээс бэлтгэн хүргэж байгаа Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нвтрүүлэгийн энэ удаагийн дугаараар Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга Улсын хурлын гишүүн гарт хүгийн баяр сайхан оролцож байна. За ингээд байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооноос Намрын элж чуулганы хугацаанд батлагдсан гарсан хууль тогтоолуудын хөрөнгө оруулалт ярилцлага эхлэе. Тэгэхээр агарын тухайн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн одоо яг энэ орсон өөрчлөлт нэмэлт нь юу гэсэн талаар та тайлбаржилж өгнө? За, баярлаа. Намрын чуулганы хугацаанд манай банк хороо бас баггүй ажилласан байгаа. За, манай банк хороо нийт 9 удаа хөрлөлтсөн. За, хуралдааны ирц дунджаар 60.7% ицтэй байсан. А нийт 19 асуудал хилцсэн бэ. За mm -hmm. байнгын орооны э, одоо энэ хуралдааны явцад бид байнгын орооноос 9 тогтоол гаргасан байдаг. За мөн 9 э, тогтоол гаргахдаа 8 удаа санал дүнэлт гаргасан. За эдгээр бүгд өдөр бидний тухайн хуралд хилцчихсэн асуудлуудтай холбоотой гарсан санал дүнэлт тогтоолод байгаа гэдэг нь бас хэлхэн зүйтэй байна. За mm -hmm. агарын тухай э, хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг одоо бид хилцээд энэ өөрчлөлтийг нэмэлт өөрчлөлтөйг оруулаад хуралдсан байгаа. За энэ хуулийн гол санаа нь бол агарын бохирдлыг бууруулах үндэсний ороо гэж байгаа. За үндэсний орог Монгол улсын ерөнхийлөгч одоо толгоолоод ажиллаж байсан. Энэ хуулийнхаа дагуу гүц гүцтгэх засагчлалын тэргуун агарын бохирдлыг тэмцэхэн зүйтэй гэсэн юм гол санаа явж байгаа ма. Тэгэхээр энэ агарын бохирдлыг бууруулах тал дээр гүйс зэс засаглын тэргуун буюу Монгол улсын ерөнхий сайд өөрөө одоо гардан хариуцаад хяналт тавиад байгаа хүн зүг зүйтэй юм а. Гөл санаа нь бол одоо энэ Монгол улсын ерөнхийлөгчөөл гүйс засаглын тэргуунд ирэх мэдлэн шилджэнтэй одоо холбогдуулж бид энэ хөдөлнөслөгийг баталсан байгаа. За нөгөө талараа ярих юм бол манай банкны хороонд а хилцэгдэж байгаа одоо юм хуулийн төслүүд бас байгаа юм аа. За энэ нь бол юувэгүүл газрын тухайн шинжилсэн аа хуулийн найруулгыг одоо бид банкны хороон дээр ажлын хэсэг байгуулан, ажлын дэд хэсэг байгуулан ажиллаж байгаа. За газар бол Монгол улсын оршин тогтнох үндэс. За газрын асуудал бол одоо гээр инженеэр хэлэхэд нэг хурлаар ороолаад хилцээд батлаад явцдаг асуудал биш л дээ. Энэ бол улсын оршин тогтнох үндэс учраас маш одоо ноцтой та хилцэж за шаарлагд туул мэтгэлцэн явуулах хүртэл одоо ийм одоо нарийн одоо хилцэх зайшгүй шаарлагд та байдаг. А ийм учраас манай байнгын хороон доор ажлын дэд хэсэг бол хурлтаж үйл ажиллагаа явуулж байгаа. А их хурлын ажлын хэсэг а нэг удаа хурлдсан хурлын гишүүдийн ажлын хэсэг нэг удаа хурлдсан байгаа. Тэгэхээр төрөөс газрын талаар баримтлах нэгдсэн бодлого яг өнөөдрийн байдлаар байтгүй. Тэгэхээр өнөөдөр энэ газрын хуулийг хэлэлцэх явцсад энэ газрын нэгдсэн бодлого өгүүлэгдэж байгаа юм. Тэгэхээр магадгүй зүгээр энэ газрын нэгдсэн бодлогоо бид төрүүлж а их хурлд оруулаад батлуулод явуусны дараа энэ газрын тухай багц хуйлыгаа бас хилцээд явах нь зүузүүтэй болов уу гэсэн ийм байр суурийг миний би мун одоо дэлгэх гүшүүд бас баримталж байгаа л да. Жишээлбэл нийслэлт одоо ингээл газар өгсөн байдаг нөгөө хүний энэ дээр юм барьж болохгүй ч гэмээ ингээл байнга зөрчид үсчийхэд энэ хуйл эргэцэн орчинд боловсронгой болоогүй байсантай энэ бас холбоотой юу? Монгол улсын газрын сангийн одоо маш их хувийг бол одоо хотын яна газар эзэлж байгаа. А нийт одоо дийлэнх газар нь хөдөө аж ахуйн бэлчээр бэлчээр газар тариалангийн талбай гихмит одоо газрын санд өрсөлт байгаа одоо ийм газар эзэлж байгаа. Тэгэхээр энэ газрын асуудал дээр жишээлбэл Монгол улсын засгийн газраас оруулж ирсэн Төсөл дээр бол газар тариалгийн талбайг өмчлүүлэх асуудал ярагдж байгаа. Бэлчээриг одоо эзэншүүлэх хөмшлүүд хөтлөх асуудал бас ярагдж байгаа. Тэгэхээр яг одоогийн одоо отог, нийгмийн өвицгийн ийм хөгжлийн шатанд газар тариалгийн талбайг бид бас шууд өмчлэх асуудлыг ярих асуудал нь өөрөө бас цаг үе өлоогүй арай эрт орж ирж байгааan болов уу гэсэн ийм одоо бодол одоо бас төрүүлж байгаа юм л то. Миний хувьд бол газар тариалангийн талбайг ашиглах асуудал дээр нэлээд илүү анхаарал өгөөд 40 60 жил бүр 100 жил хүртэлх хугацаагаар ашиглах ийм зүйлдер одоо арай илүү төлөвөөр анхаарах нь хэрэгтэй болов. Түүнээсш одоо шууд одоо газар тариалангийнхаа талбайг бид өмчлөх юм бол цаашд энэ бол одоо гадаадын хөрөнгө оруулалттай кампануудад одоо худалдах зам нь бол нээлттэй болоо шүү дээ. Тэгэхээр бид бол монголчууд бид экологийн одоо цэвэр бүтээгдэхүүн, экологийн цэвэр хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх одоо үйлдвэрлэх гол их усрууласан газар тариалангийн талбай одоо бас гаднаас хараад болох юм үндэсний айлгуу байдалд сөргөр нөлөөлж болох ус хэмжээний юм нөхцөл байдал үүсэх юм магадлал байгаа. За нөгөө талаар төрөө би бас хэлсэн бэлчээриг хөгжлөх асуудал өмжлүүлэх асуудал бас өөр нь маш их одоо ноцтой асуудал байгаа. Тэгээ одоо иргэдчэн ялангуяа одоо отрын малын бэлчээртэй байдгиймээсэл цаг хүндэрсэн үед бас ингээл аймаг сум хооронд нутгийн марга маш их үүсдэг. Тэгээд энэ хууль эргэцэн орчинд бас байхгүй байгаатай холбоотой. За бэлчээрийг одоо бас өөрө чухал санаа хэлж дээ лдэ. Бэлчээрийг хэрвзээ бид одоо өмчлөлөх эзэмшүүлэх асуудал яригдах юм бол иргэдийн одоо малчдын мань хооронд одоо үл ойлголцох байдал бий болноо малчид одоо өвлжөөгөө болоцолтож одоо бас төрчил төрсэн төрчил одоо үүсчихсэн ийм тохиолдол байгаа. Тэгэхээр шаардлагатай бол энэ газрын багц хуулийг бид Монгол Улсын засгийн газарт нь одоо буцаах хүртэл ийм байр суурь илэрхийлж байгаа. Буцаах шаардлагатай бол тэ. Тэгэхээр хотын газар бол одоо Өнөөдрийн байдлаар маш их одоо маргаан дагуулж байгаа юм зүйл бий. Маш их одоо өнөөдрийн байдлаар замбрааг уу газар ойлголт хийвцсэн мэт болоо. Ялангуяа одоо гэр оролт тэ. <coughs> Тэгэхээр энэ хотын газрыг одоо бид хотын газрын харилцааг ойлгомжтой болгохын тулд ерөнхи төлөвлөгөөний дагуу хөгжүүлхын тулд газрыг одоо жишээлэл альдан хүлээхгүй л гэж бас орж иржсэн нь л да. <coughs> Тэгэхээр энэ бол тухайн үед нь бол энэ нь нэлээд маргаан дагуулад иргэдийн одоо өмчтө халтаж байна гэсэн юм асуудал яригдсан байгаа. Тэгэхээр хэдий өмчийн асуу, хувийн өмчийн асуудал яригдж байгаа боловч бид бол энэ хотын газрыг бол ерөнхий төлөвлөгөөнийхөө дагуу хөгжүүлэхийн тулд хэрэгжиж байгаа газрын харилцааг бид илүү оновчтой болгож иргэдийн эрх ашиг хөрөохгүйгээр энэ газрыг дахин хойрлох асуудал дээр одоо бид эргэж харах зайшгүй шаардлага байгаа. Газрын тухайн хуулийн одоо хэлцүүлгийн явцад иргэдээс одоо ирсэн сандыг хэр тусагцсан бол одоо иргэд дахиад одоо саналаа тусгах ч юм уу тийм боломж байгаа юу? Одоо яг ямар шатанда ёо? За, газрын тухайн хуулийг хэлцүүлэх явцад бол бид өргөн хэмжээний хэлцүүлэг хийсэн. За, одоо ч бас хийхээр төлөвлөж байгаа. За, одоо шаардлага таа бол дахиад одоо одоо сонирхлын бүлгүүдийг оролцуулаад ер нь Аа, нээт арт эргэдэгийн донд өргөн хэлцүүлэг явуулах нь зөв зүйтэй. Тэгээ ууныга бид бас цааш өргөжлүүлээд яваа гэдгийг хэлмээрээ. Хилцэгдэж байгаа хувь токтоолоодын дотор энэ малын индексжүүлсэн даатгалын тухай малчид ялангуяа хэр ойлгож хүлээж авч байгаа вэ? Ямар өөр дүнтэ ийм хувь болох вэ? За, малын индексжүүлсэн даатгалын тухайн хуулийн төслийг хэлцгэн зүйтэй. За, их хурлаар одоо ороод хэлцгэн зүйтэй гэсэн шийдвэр гараад Манай банк хорон дээр ажлын хэсэг нэртсэн байгаа. Ажлын хэсгийг одоо бакэ гэж шуу. За яг хөдөөжих өдөнгөний чиглэлээр одоо бас манай Эрдэнцэн судалаш ууш тэгэхээр энэ ажлын хэсгийг нэвтлад явж байгаа. Энэ маш ач холбогдолтой юм хуулийг хилцэж эхэлж байгаамаа. За малын яг энэ төсчүүлсэн даатгал бол гол нь одоо агуулгын давхар даатгал байгаамаа. Давхар даатгалын асуудал дотоод гадаадын компаниудад давхар даатгуулах ийм зүйл байгаа нэ даатхлын ач холбогдлыг эргэн бүр мэдж байгаа тийм өнөөдөр Улаанбаатар хотод машины тоо одоо маш өндөр их олон машин явж байна машины эзэн бүр машина даатуулахын эдийн засгийн нийгмийн эргүр дагрыг одоо сайн мэдж байгаа үүнээс л одоо энгийн зүйлгээр даатхлын асуудал маш чухал тэгээд Монгол улсын манай хөдөө аж ахуйн салбар бол одоо байгаль цаг уураас одоо шууд хараат байдаг тиймээ. Тэгэхээр одоо байгалийн зарим одоо цаг тохиолдолд байгалийн гам шиг хэлж ирэхгүй шууд одоо автжгүй өчн зүйл бол шууд ирдэг. Тэгэхээр ийм зүйлд бол бэлтгэлтэй байх хэрэгтэй. Энэ утгаараа одоо индексжүүлсэн татхлын хөль ман ач холбогдолтой гэдэг хэлмээр байна. Тэгэхээр энэ А хоолыг би таврын чуулга нараа хилцээд өвнө. Заавал датгулах үү? Даатгал. За энэ хоолт бол бид сайн дөрөв үнцэн дээр датгуулна гэж байна. Тийм. Сайн дөрөв үнцэн дээр. Тэгээл ер нь бол энэ малчин хүний өөрийн нийгмийн хариуцлага гэж одоо чухал зүйл бий. Энэ нийгмийн хариуцлагыг одоо бид бас сүүлийн үдэ зайлшгүй ярих шаардлага байгаа юм л да. Тэгэхээр нийгмийн хариуцлага гэдэг асуудал дээр сайн болоо жишээл шүлхий өвчин гарлаа тийм. Шүлхий өвчин бол энэ бол агаар туслах замаар халддаг онц <mimic> одоо онц тоо ийм малын халдвар өвчин. За Монгол улс бол шүлхий өвчний одоо байгалийн голомт оо зөндөө байдаг. Тэр нь бол одоо зээрийн сүрэг тийм. Зэрлэн <mimic> <mimic> uh, амьд. Тэгэхээр вакцинычлах асуудал чухал байгаа вакцины чулах. За мэдээж юм вакцины чулттай холбоотой вакцины чанарын асуудал яргэж байгаа. Вакцины чанарын асуудал ярих юм бол одоо вакцины оруулж ирж байгаа тэр компани хариуцлагын асуудал тий. Чанартай вакцины оруулж ирэх зоолшгүй шаардлагатай байдаг. Гэхдээ вакцины бол одоо өөрөө бас яг бактерийн хамаар тэр 100% вакцинд амруулсан л бол 100% одоо бүрэн баталгаатай Аа одоо да ургасан сэргиллээ гэж бид бас үзэж болохгүй л дээ тийм ч юм бас тухайн одоо малын организм биеийн байдал самруулад ганц хоёр мал одоо шигэл төрөнд ууж хэрэг байх жишээтэй лээ юм бэ тэгэхээр малыг вакцины зайлшгүй вакциныжуулах шаардлага юу байна уу гэвэл вакциныжуулах юм бол ер нь бол урчсан сэргээлэх аргамжийг бүрэн авж ийна гэж бас ойлгож болохоор байгаа. Тэгээд mm -hmm. зарим газар вакцины жуул дутуу хийгдсэн байдаг. Тэгэхээр mm -hmm. малчид бол эдийн засгийн сонирхол байхгүй учраас бүрэн хамагдуулахгүй хамарахгүй гэж бид бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр mm -hmm. Монгол төрөөс малчидтаа бол бид бол боломжийнхаа хүрээр хөнгөлөлт урамшуулл үзүүлдэг. Mm -hmm. Олон одоо татвар 30%-аас чөлөөлсөн жуол байдаг. За тэгээд одоо эдийн засгийн үсхий хээрэр марждта олон төрлийн одоо урамшил үүздэг ноос ноолоор арьс өр ширний урамсуул гэдэг шүү дээ. Тэгэхээр бол арьс ширний урамшил ноос нолоорын урамшил авах яг тэр процесст нь та маллаа бүрэн вакцинжуула. Нам хамагдаад өрөө. Мал эмнэлгийн газраас тодорхойлт одоо жишээл вакцин хамагцсан гэсэн тодорхойлт энэ авч байгаад урамшуулыг нь олгох ийм эд юм зөгийн хөшүүр гэргэлэх хэрэгтэй. За тэгэл мэдээж энэ хөшүүргийг э энэ хөшүүрэг энэ вакциныжуулт за мөн одоо малыг иммэгжүүлэх ийм одоо үйл ажиллагаа явагдсан багаа тэгээд энэ таа бүртгэл энэ иммэгжүүлэх ажил за энэ урамшуул энэ вакциныжуултык энэ гурвансан холбоог нь маш товч тодорхой тодорхой болгосноор энэ вакциныжууллах ажил одоо нийгмийн хариуцлага гэх энэ мэд бүх зүйл одоо эхтвээ явж Монгол улсын одоо малчт нь одоо нийгмийн хариуцлагыг бүрэн хүлээгээд мал нь эрүүл байхад ийм больцоо бүрднэ л гэж юм уу. Байгаль орчин хүнс хүтээ ажхын байнгын хоро ол одоо хөдөө орон нутагт маш их олон ажиллах хэсгийг гаргажгүй хэрэгжилтийн их хэрэгжлтийг одоо хинж ажилласан байна. Тэгэд та энэ ажлуудаас одоо тодорхой нэг жишээн дээр ярьж <coughs> өгнө үү. Ялангуяа одоо энэ байгаль орчинттай холбоотой хор чирц асуудлууд их яригддаг тэгэхээр энэ чиглэлээр одоо иргэдийн дунд ч их хөдөлзейт ойлголтууд байдаг. Тэгээд энэ хэд шалгалтын ажлын үр дүнд одоо энэ чиглэлээр өгөх тодорхой мэдээлэлүүд гарсан багт. Өнгөрсөн намрын чуулганы хугацаанд манай ариун гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг урт ныртай хөлөө ажлын хэсэг ажилласан багаа. Өвөрханга, Баян хонгор одоо төвөн хэсэг, баруун хэсэг, зүүн хэсэг нийт одоо 6 7 аймгийн газрын нутагт энэ уулын компанийн өөрсдөө ая болж байгаа шууд алтны уурханууд дээр нь одоо бид ажилласан гэдэг. За нөхөн сэргээлтийн асуудал. За мэдээж энэ би урт ныртай хуулийн талаар ярих гэж байна л да тийм. Тэгэхээр нөхөн сэргээлтийн үйл ажиллагаа ивлүүлээгүү компаниудад хариуцлага хүлээлгэх асуудал. За яг хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж гинөө гэдэг асуудлыг манай ажлын хэсэг бас ажилласан байгаа. Тэгэхээр ер нь энэ урт ныртай хуулийг одоо хуулийг дагаж мөрдөх журмын тухай хөөл орж ирж байгаа тиймээ. Тэгэхээр энэ нөхөн сэргээлт тутуу хийгдсэн уурха байдаг. За, олборлолтой тутуу хийгээд мөн яг нь уртнартаа хуулийн үйл ажиллагаанд хамрагдаад уурхан зогсцсон байгаа юм л да. Тэгэхээр одоо бид цаашид явах вэ гэдэг ийм асуудал тулгарч байгаа төрээс нөхөн төлбөрийн асуудал яргэж байгаа ш 400 гаруй төрөвн дөхргийн асуудал тиймээ улс орны эдийн засгийн бодцо боломжгүй л одоо нөхөн зэргийн нөхөн төлбөрийн асуудал бид ярьж байна. Яг өнөөдрийн байдлаар одоо компаниуд асар их хэмжээний хөрөнгө нэхэж байна л да. Тэгэхээр тэр нь ул яг хэр үнэлттэй юм бэ гэдгийг нь бид бас тодорхойлох ёстой. Тэгэхээр татварын газар одоо тэр улсад татварт дөрөвсөн төлсийн тэр нь тэний ойлтуулж байгаад энэ мөнгө бодитой юм уугүй гэдгийг одоо бас гаргаж ирнэ гэдгийг бас хэлмээр аага. За нөгөө талаар жишээл бид манай байнгын ороо аа царим одоо айн моттой амьгийн утгаараа бас ажилсан. За аа энэ нь бол айн цэвэрлэгээтэй холбоотой шатсан айн мот те айн хулгатай айн мотын хулгатай холбоотой энэ асуудлыг одоо бид бас ажиллаж гэржжилсэн байгаа. За тэгээд Монгол улсын засгийн газар энэ айн цэвэрлэгээ хөтөлбөрийг алба ёсоор баталсан. За манай одоо банк орноос тогтоол гаргаж засгийн газарт өөрөг болгосны дагуу тэгээ энэ тогтоолын хэрэгжээд айн цэвэрлэгээ хөтөлбөрийг баталсан. Айн цэвэрлэгээ хөтөлбөр нь бол жишээл шатсан ойг цэвэрлэхтэй. За зам гаргах айн дотор ой дотор зам гаргах замыг одоо ямар тараасын дагуу шинжилхөаны үндсэлтэд гаргах. За мөн энэ цэвэрлэгээ хөтөлбөрийн хүрээнд тэр унсон мод биш өр модыг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулж боловсруулж мод модон материал үйлдвэрлэх тал дээр бас анхаарах хэрэгтэй гэдэг ийм зүйл гарсан байгаа. энэ засгийн газраас. Тэгэл хамгийн гол нь ой мод одоо цэвэрлэл нь ажлын байр бий болж байгаа. За тэгээд наадаж одоо төлөө төлшний одоо модыг одоо хангалтыг сайжруулах ийм одоо эргүрдөнтэй өглөө ажлаг бүт зохион байгуулсан байгаа. За mm энэ -hmm. хаврын чуулганы завсралгааны хугацаанд бид бас ажлын хэсэг гаргаж байгуулацны хуулийн хэрэгжилтийг одоо шалгана. Одоо mm -hmm. төлөлгөо гаргасан байгаа. Mm -hmm. нэ... Аа. За бид бол Говь-Алтай аймагт ажиллана гэж бодож байгаа. Mm -hmm. Говь-Алтай аймагт тэнд одоо бас одоо бид нинжээ гэж ярьдэг тэг. Mm -hmm. Бичлүүр хаагаад. Тэг <пит> бичлүүр хаан хоол <пит> бусаар одоо алт олборлолж байгаа олцодж байна. За тэгээ бусад үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхайн компаниудын орч одоо бас ажил байдлаа танилцсан аа. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороноос хаврын ээлжийн чуулгаар оруулж хэлэлцүүлэхэр элтгэж байгаа ажлуудаас тавсэр мэддэж ярьж өгөх үү? Ногоон хөвсөл үйлдвэрлэлийн ажлын хэсэг одоо бас хуралтна. За шаардлагатай хэмжээгээр хуралтна. За мөн газрын багц суурийн тухай ажлын хэсэг та бас муу уралднаа. Тэгэд өөрийн одоо техникийн банк ороны ажил бол байгаа. Тэр ажил одоо төлөвлөсөн ёсоор одоо явнаа. За мөн их хурлын гişүудийн гişүудийн одоо ахалж байгаа ажлын эсвэл хөтөлбөр нутагт бас ажилнаа гэт хэлмээр. Энэ иргэд байгуулга аж ахуйн нэгжээс бас нөлөөх одоо санал хүсэлт, талант хувацаанд танаад ийм асуудлууд хэрэг тавигдж байв, хэрхэн шийдвэрлж гүйсэн бэ? Тодорхой нэг жишээ хэлж өгөөл. Санал хүсэлт гомдол бол а өнөөдөр яг одоо чиглийн дагуу байгаль орчинттай холбоотойэрд тэгэхээр жишээлбэл Арава компани урааны хайгуултаа холбоотой эргэдийн одоо мал сүргэн одоо хорддож өгсөн за мөн одоо янз бүрийн гажигта ийм одоо төл гарсан гэсэн ийм мэдээл одоо гомдол ирсэн байгаа альчин нор зүрнгээс өөрөс нь тэгэхээр бид бол Яг энэ хүсэлтийн дагуу жишээлбэл улсын хурлын гишүүн Цолмонгаар ахлуулсан ажлын хэсгийг бид байгуулсан. Аа. За ингээд улсын хурлын томгийн газрын хевлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэн хүргэдэг улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нвтрүлгийн энэ удаагийн дугаараар улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга улсын хурлын гишүүн Гардтугийн Баярсайха оролцлоо танд талархлаа илэрхийлье. Ингээд анхаарлаа тавьсаа үзэгчдэд баярлалаа. Баяр та.